Өнөөдөр 2024 оны 19 сарын 15-ны өдөр байна. Би маш гоё event руу явж байна. Өнөөдөр Заяа Бэлгээгийн хэрэглэгчээ Кэрли гэдэг event болж байгаа. Тэгээд би машинаа тавьчаад алхаж байна. Тэгээд өнөөдөр бүгдээрээ надтай хамт байгаарай. Тэ эргүүлээд нэгэн жижиг бэлэг, гурван том бэлэг шүү. За. Хүү байла, гурван том бэлэг байла. Дүү азтай шүү. Бэлгээс өнөөдөр хэрэглэгчээ Кэрли гэдэг event болж байгаа юм байна. Тэгээд энд ирж гоё тоглоомнууд тоглоод бэлгээ аваарай. Хамгийн сүүлд болохоор ийм хэрэглэгчийн сэтгэлийг бичүүлж байна. Одоо бүгдээр хамтдаа сэтгэлээ бичцгээе. Гараад ирлээ. Бүр маш хөвчлөлтэй болсон. Би тоглоомод тоглоод бэлэг авч ирсэн байхгүй юу. Тэгээд нөгөө хуртын хариал дээр ингээд өсөрдөн штэ. Өсөрч байгаа талтарч хунаа. Йоо. Халтарч хүйдэ гэж хэлээл өсөрсөн чи халтарчдیں۔ Миний гутал. Миний бойтог халтраад олны нүдэндээ зүгээр би яг цээжирээ унсан л та, хөлөөрөө цээжирээ тохоолтоод өвдөглөөд унсан. Тэгээ дахиж өсрээл тэгээ бэлэг авсан л та. Тэгэл бодохоор инээд төрдөг. Тэг гараа явж гинэ, амар их бэлэг авсан. За, бэлгийнхэнээ баярлалаа. Унсныг стооцвол. За, одоо бүгдээрээ авсан бэлгнүүдээ, авсан гинэ, бэлгэлсэн бэлгнүүдээ задлж үздэгэ. Надад бүр маш олон бэлэг өгсөн. Хийсэн задлж үзье. За, эхний хайрцагаас эхлэе. За, бэлгээ 2024 Кэрли фестивал. Нэг хартаа маш олон бэлэг байна. За, үүр дээр асах чи юм. Витамин С серум нэг удаагийн хэрэглээ байна. All cream balm байна. Balm. Энэ дандаа нэг удаагийн бүтээгдэхүүнүүд байна. Энэ бас balm байна. Энэ хоёр гэхдээ өөр өөр төрлийн, өөр өөр байх шиг байна. Cleansing balm байна. Энэ ямар хөөрх юм бэ хардаа. Бас balm байна. Хөөх юм тий. Энэ болохоор маск, booster mask. Тонер байна. Доторхыг харцгаая. Энэ чиглэлээ ай жоохон миний ярианаас давсан байж магадгүй, би жоохон чанга ярий. Серум. Серум баалан байна. Дөнгөж эхний хайрцагт манай хаан бүр ийм их бэлэг байна. За, дараа дараагийн хайрцгийг задлж үзье. Адилхан юм байна. Бас хавлага нь ямар хөөрхөн жижигхэн те, аялал зугаалганд авч явхад маш тохиромжтой санагдчихэв. Гурав дахь хайрцаг ганц нэг бүтээгдэхүүнээрээ ялгаатай тусгана. Яг ижлэхэн төрлийн юм байна. За байна. Миний дөрөв дэх бэлэг. Энэ дотор бүр нэлээд их бэлэг байна хардаа. Энэ гэхдээ энэ өнгө нь ямар гоё юм бэ? Миний хомсны өнгөтэй төстэй юм. Гэхдээ юм маш карта. Нэг юм байна. Кашлок юм шиг байна. Кашлок юм. Шүтээ. Энэ дүндүрийн төр авчих. Okay. Энэ ёстой гоё юм байна. Оо, эндээ бас хөөрхөн чимэглэлтэй байна. Энэ бол маш их таалагдлаа. Яг миний дуртай ягаан өнгө. Тэгээд бусад бүтээгдэхүүнүүд нь яг адилхан байна. За, миний 5 дахь хайрцаг. Daily cleanser нэг цэвэрлэгч байна. Cleanser байна. Өдөр тутмын нүүр угаагч. Өнөөдөр энийг бүгдээрээ туршиж үзсэн юм. Оо. Би яагаад өнөрөө байна? Чбэн. Маск байна. Юу энэ болохоор биеийн тос байна. Биеийн тос хол бусад бүтээгдэхүүнүүд нь адилхан. Нэг бүтээгдэхүүнүүдтэй. 4 5. Миний 6 дахь хайрцагтай бэлэг. Энэ юу юм бол? Бас горшлог байна. Энэ болохоор ингээд бүтээгдэхүүнийг хийнгүүт дотроос нь харагддаг төрлийн горшлог байна. Усны болт. Энэ нөгөө нэгдүгээр ангид ороход нэг юм гоё болтор бодсон. Тэр шиг санагдчих. Витамин С серум, бустер маск байна. За, ингээд хайрцаг бүрээс онцлог бэлгүүдийг нь та бүхэнд харуулад явъя. Өөр ийм хоёр жижиг утастай бэлэг авсан байгаа. Энэ болохоор тэр тэрийн cushion, нэг удаагийн cushion. Би энийг аваад хэрэглэсэн байхгүй саяхан, надад бас айгүй таалагдсан, үнэр нь, өнгө нь. Би одоо хэрэглэж байгаа болохоор арай өөр өнгөтэй. Энэ ямар өнгөтэй вэ сайн мэдэхгүй байна. Toner байна. Тэр тэрийн toner. Энэ бас ингээд аваад явхад авсархан жижиг амар юм те. Зөвхөндөө хийсэн махад те. Cleanser угаагч. Энэ хоёр бүтээгдэхүүн хийсэн байна. За, ингээд маш олон бэлэг задлаа. Маш их таалагдлаа. Тэгээд аваад ирэхэд авсархан хэрэглэгчээ маш гоё гэрэлтэх Заяа бэлгийн хамт олондоо маш их баярлалаа. Миний мэдэх лав ингэж маркетинг хийгээд жижиг мини инфлюенсерүүдэд гоё бэлэг өгөөд, story хийлгүүлээд, гоё халамжтай тоглоом тоглоод бэлэг аваад маш их бэлэг өглөө. Тэгээд бүх зохион байгуулсан Заяа бэлгийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Өө, нэрээ нэг юм мартсан байна. Зураг даруулаад энэ бас амар гоё хүнд сэтгэл үлдээх хэрэг байсан. Би ийм зураг даруулсан байгаа. Энэ бас ингээд амар дурсамжтай, энэ өдөр нэрээ Заяа бэлгээд дээр очсон штэ гэсэн тийм гоё дурсамж үлдээсэн. Тэгээд ийм урилга байна. Энэ дээр болохоор танд хэрэглэгчдийн баярын мэнд хүргэе. Арьс танд гэрэлтэж аз жаргал гийх болтугай. 12 сарын 15. Thank you. Thank you, Заяа бэлгээ. За, бүгдээрээ дараагийн vlog оор уулзцаая. Хамт байсан баярлалаа.